салт, бүртгүлийн хяналтын дээр тураа гэж. Тэгээ энэ бол эрүүн күйдэгч улсын хурал аймаг орон нутгийн сонгуулийн сонгогчдын нэрсийн жагсаалд бүртгүлийн асуулыг бол эрүүн күйдэг хянах юм байна л да. Энэ ер нь зөв ер нь. Энэ нэрсийн жагсаалд хүртэл ингээд улсын хурал одоо хяналт тавиад оролцоод байх нь ер нь зөв. Их хурал бол хууль тогтоогч байгуулах. Ер нь очиж очиж тэр өөрсдийн сонгуул дээр өөрсдөө очиод ингээд оролцож байгаа зарчим нь ер нь зөв гэсэн нэгдүгээр асуулт байгаа. За хоёр дахь нь бол ер нь энэ гарч байгаа хуулийн хэрэгжилтийг ямар байгуул хариуцдаг юм. Ер нь одоо их хурлын хэмжээнд бол олон сайхан хуулиуд бол батлагдаад гарч байгаа л да. Гэтэл хэрэгжилтийн хэрэгжилтээр бол ер нь маш их дутагдал байгаа. За би энэ сонгуульд 2 жил энд суухад ерөөсөө тийм хуулийн хэрэгжилтийг хэлсэн асуулт ер нэг чуда сонсоогүй. Энийг ч хүм хэн хариуцах юм бэ? Эзэн хэм бэ гэсэн ийм хоёр тал асуулт байгаа. Баярлалаа. За Скватер. Тодруул. А саяны тэр бадилхан гишүүний асуулт бол айгүй чухал асуулт байгаа маа. Яг сонгогчдын бүртгэлийн асуудал дээр улсын хурал одоо анхудаа ингээд дэд төрөө байгуулаад шууд оролцох ч юм. Тэгэхээр энэ бол яг сая инх төвшин дарга хэлдгээр 8 оны тэр төвшилцлийн баримтч туссан. Гэхдээ цаашдаа манай их хурлын дэд төрөө бол нэг зүйл дээр анхаарах хэрэгтэй болчихж байгаа. Бид 2012 оны сонгууль хүртэл одоо энэ бүртгэлийн асуудал явж байгаа л да. Сонгогчдын бүртгэл гэж хэлээд байгаа. Иргэний бүртгэлтэй холбоотой асуудал дээр сая сонгуулийн хуулийн төсөл дээр юу явж байгаа гэхээр зэрэг иргэний бүртгэлийн ажилтнуудыг оролцуулж ер нь иргэний бүртгэлийн байгууллагыг энэ сонгогчдын бүртгэл гарах асуудал дээр ер нь анх удаа хуулиар зааж өгөөд нэлээ оролцоотой болгож өгч байгаа. Тэгэхээр энэ дэд төрөө бол тэгж хамаагүй бас оролцоод авахгүйгээр 12 оны сонгуулийн бэлтгэл ажлын хүрээний нэгдсэн бүртгэл мэдээллийн систем бий болох хүрээнд одоо энэ иргэний бүртгэлийнтэй суурилсан юм дээр яг сонгогчдын бүртгэлийг үнэн зөв гарах тухай асуудал. За тэгээд сонгуулийн хуулийг хэрвээ зөв одоо бид нар ингэж яг ярьж байгаа асуудал байгаа л да. Тэгээд бид нар тодорхой хугацааны өмнө хаагаад наа нь яг бааргүй ингэ янзлаа гэж. Тэгээд ямар нэгэн хэрвээ асуудал тухайн үед болох юм бол энийг улсын хурл өөрөө зохицуулж бэлтгэлийг хангах гэдэг санаагаар хэлж байгаа. А ер нь яг таны хэлдгээр зөв зөвтэй ажиллахгүй бол одоо сонирхлын зөрчилтөө гэдэг шиг нөгөө дэд тороо өөрөө хамаагүй хутгалдаж орох юм бол бас болохгүй. Тэгэхээр энэ дэд тороог байгуулах чиг үүргийг нэг зөв тодорхойлж өгөх зайлшгүй шаардлагууд байна. Яг ийм асуудал бол зүгээр дэлхийн улс орнууд бол нэг байхгүй л дээ. Энэ бол манай зүгээр өөрийнх нь онцлогоо шалтгаалж бүртгэлийн асуудал бол өөрөө энэ сонгуулийг одоо бодлоонтой болгож ийн эргэлзээ төрүүлж ийн гэж хамгийн чухал асуудал учраас их хурл бодлохоор энэ асуудлыг анхаарлын төвд аваад эргэжл зэгцлэх хүрээнд хийгдэж байгаа. А түүнээс тэр хамаагүй нэг одоо тодорхой хязгаарыг зааж өгөхгүй бол энэ хороо буруу тийшээ ирэх үргээсээ хайлж одоо ажиллах ийм аюултай бас байна. Энийг нь зөв тодорхойлж. Гэтэ энэ хэрэгтэй эгүүл хэрэгтэй гэж л үзэж л ингэж хийсэн.